Сурахад бас нэг залгах зүйл. Сонсч байна. За Улаанбаатарчуудад энэ орой мэндийг хүргэе. Нэг хоёр. За Улаанбаатарчуудад энэ орой мэндийг хүргэе. За 2026 он гараад Ахмадуудтайгаа уулзалт хийлээ нийслэлийн мөн бас сая Чингэлтэй дүүрэг болон хаан дүүргийн зарим байршлууд дахин төлөвлөлтөд иргэдтэй уулзж байгаад манай иргэдүүд маань бас нэг одоо гомдол тавьж байна. Энэ болохоор 2026 он гараад ухаалаг камерын системээр бас одоо торгуул зөрчил бичиж байгаатай холбогдуулаад бас зарим асуудлууд дээр ингээд машин яваг байхад торгуул ирчиж энийг шалгаж өгөөч гэдэг иргэдээс маань их гомдол ирж байна. А дээрээс нь бас 2025 оны бас нийслэлийн хэмжээнд өргөдөл гомдлын асуудлуудаас ярилцлаа. 26 онд ирсэн бичгээр ирсэн эхний өргөдлүүдийг авч үзэхэд бас өргөдлүүдийн нэг 10 орчим хувь нь энэ талаар асуудлууд байна. Тэгээ иргэдтэй хэлсний дагуу өнөөдөр 14-ний өдөр нийслэлийн замын хөдөлгөөний удирдлагын газар хүрэлцэж ирээд байна. Замын хөдөлгөөний удирдлагын одоо газар дарга манай хувьцаа дарга болон манай намун хоёртой ингээд уулзаад байж. За өнөөдөр бас он гараад ямар асуудлууд AI-ийн торгуулийн систем дээр ямар зөрчлүүд байна гэдэг асуудлууд дээр ингээд ярилцаж тодруулах авъя гэдэг хувьцаа дараагаас ингээд танилцуулгаад авчихъя гэж тэгээд юунд харагдаж байна уу те камерт дэлгэцсэн юу? За тэгээд хувьцаа дарга энэ дээр ингээд та ер нь товчхон танилцуулаад явчих ямар асуудлууд байна гэдэг нь. За намын байна. За бид 24 оноос ахгуулаад яг автозамын камержуулалтыг хийж эхэлсэн. Тэгээ 25 оны 2 сарын 1-нд бол камержуулалт бүрэн дуусаад тэгээ 2 сарын 25 оны 2 сарын 1-ээс 12 сарын 15-ны хүртэх хугацаанд иргэдийн мэдж байгаа нөгөө сануулгах мессежүүдийг өгсөн. Энэ хугацаанд бол нийтдээ 25 сая мессежийг иргэдэд хүргэсэн байна. Тэгээ энэ утгаараа иргэд маань нөгөө замын хөдөлгөөний дөрвийнхаа зөрчлийг алдаагаа олоод сайжирч байгаа нөхцөл байдал харагдсан. За 26 оны яг нөхцөл байдал дээр байх юм бол энэ зөрчил маань 404 мянган олж системд бол бүртгэгдсэн байна. Тэгэхээр энэ тоог харьцуулаад үзвэл өдөрт бол 82 мянган зөрчил 25 онд мессеж хэлбэрээр бүртгэжсэн бол иргэд маань алдаа дутгаа засаа дөрмийн дагуу яваад ирэхээр энэ зөрчил маань 65 мянган орж буурсан эерэг үр дүнсэн. Хоногт 55 зөрчил. Тэгээд яг энэ хугацаанд нийтдээ 19 мянган зөрчлийг бол яг иргэнд зөрчил болгож өгсөн байна. Тэгэхээр эдгээр зөрчлүүд маань өөрөө бол яг нөгөө баталгаажуулсан хувь бол нэлээдгүй сайн буюу 90% ингээ явж байгаа юм. За дараагийн. За иргэд бол нөгөө энэ сошиал нэлээ өрнөд байгаа асуудал нь болохоор нөгөө шалгагдаж байна гэдэг мессежийг дарга үзчихэд би торгуурчлаа гэдэг байдлаар сошиалд айгүй өргөдөл гомдол гаргаад 11 төлөвч өргөдөл гаргацаад байна. Тэр зүйлийг нь бидгөө одоо 14 хоногийн хугацаанд нэлээдгүй мэдээллийн хэрэгслүүдээр дамжуулж энэ бол таныг ихгүй албан тушаалтан шалгаж байгаа хэлбэр шүү. Яг танд торгуул болж очоогүй шүү гэдэг зүйлийг нэлээдгүй тайлбарч байна. Тэгэхээр яг энэ мессеж нь эренгүүтээ тухайн линк урал гарч ирнэ. Урал дээр нь дарахаар нь тухайн зөрчлөлийн мэдээлэл буюу хугацаатай, байршилтай, дөрмийн заалтын зөрчилтэй, ингээд тээврийн хэрэгслийн дугаартай ингээ гараад ирж байгаа. Тэгээ ахаа зургийн хэлбэр энэ маань гараад ямар зөрчил яаж систем бүртгэдэг байгаа гэдэг зүйлийг. Энэтэйгээ иргэд маань танилцаад ахаа санал хүсэлт хэлгээж байна. Нөгөө иргэдэлээд байгаа 103 машин зам тавьж өгсөн шүү дээ. Галкмандын машин зам тавьж өгсөн шүү дээ. Цагдаа зохицуулт хийж штэ гэдэг. Энэ мэдээллүүдийг өгсөний дагуу хүсэлтийг илгээн. Үүний дараагаар тухайн мэдээлэл нь өшөө илүү тодруулах шаардлагатай бол бүр шууд одоо call center буюу 7011 16 42 гэдэг дугаарлуу залгаад мэдээллүүдийг бас авч болно. Ингэсний дараагаар ихгүй албан тушаалтан тэрнийг нь хянан баталгаажуулж байгаа гэдгийг л иргэд маань ойлгохгүй явсан. Тэгээ ойр үед бол нэлээдгүй ойлголт авцсан, өргөдөл гомдлын тооч гэсэн багассан юм үзүүлэлт. За ерөнхийдөө систем дээр юу болж байна гэхээр систем дээр бол уулзуур бүр дээр 150 уулзуур дээр камержуулалт бүрий ихсэн. Энэ хүрээндээ бол тал талын мэдээллүүдийг нийтдээ уулзууртай 10 гаруй камер байгаа. Дугаарын бүртгэлийг авах, өнгө маркийг таних, тухайн игнээг харах ч гэдэг юм. Ингээд төрөл бүрийн зөрчлүүд дундаас тэгээ ахаа пана камер буюу бичлэг хийж байгаа. Тэр нөгөө иргэд маа нөгөө нэг одоо энийг зургаар л зөвхөн зүйлийг нэг чиглэсэн зураг нөгөө мессежн дээр очингууд нь энэ зүйлээр нотлохоор болголоо гэж байгаа боловч цаана системд бол бичлэгтэй хадгалагдаж байгаа. Хоёр бичлэгтэй. Уулзрын бичлэгнэр нь харсан ингээ харагдаж байгаа. Тэгээд ерөнхийдөө мэдээллийг баталгаажуулаад цагдаа уулзрын гол зохицуулт хийж ийнэг уу гэдгийг хянан эрхээ албан тушаалтан баталгаажуулсны үндсэн дээрээс зөрчилж очиж байгаа гэдэг юм зүйл.
За энэ бичлэгийг нэг бичлэг яах вэ? Тавиад харуулчихлаа одоо энэ чинээс. Тэгэхээр ирэхгүй албан тушаал дээр энэ систем дээр галаахаа нэг бичлэг тавьчих. Ирэхгүй албан тушаалтан дээр ирж байгаа мэдээллийг ирэхгүй албан тушаалтан хянаж байгаа процессыг дээрх зургуудыг харж болоод дугаар нь таарч ийн, өнгө марканд таарч ийн гэдэг зүйлийг ингээд тодруулаад гаргаад ирчихэж байгаа системээр. За энэ талд нэг бичлэг явах гэж байгаа шүү дээ. За ингээд нэг иргэний зөрчлийг тодруулахын тулд бүгд ингээд бүтэн бичлэгтэйгээ явж иж асуудлыг тодруулж чинь тийм ээ. Одоо яг энэ дээр хаанаас ч асаа мөн 360 болчихж байгаа. ааха. Дахиад тодруулаад нөгөө тухайн чиглэсэн зураг авсан камерууд бичлэг хийгдэж болж байгаа. Тэр бүр сайн тодруулах гэх юм бол энэ зөрчилтэй нь аль вэ? За энийг ахаа харуулчих. За тэр хар машин юм байна тий. За хар машины зөрчил Энэ магадгүй зүүр хигнээс иргэсэн үү? За тийм ээ. Тэр цаатлын дөрөвдүгээр хигнээс чигээр явцсан зөрчил юм. Тэр энэ ч нөгөө цагдаа зохицуулт цаашаа ирэх гэж байна. ууган зүгээс чигээр явчихчих. Ингэж даялал. энэ хар машин тийм. Тэр ийм нөгөө нотлох баримттайгаар үнэхээр цагдаагийн зохицуултаар явж үгүй юу? За энэ машин биш хар машин тий. Сая эргэж байгаа чигээр явсан. Дээш л энэ дугаарыг ингээ авчих. Тийм наа хар машин чи. Тэнгүүд өөрөө систем өөрөө 8874 DAO гэдэг Toyota маркийн хар машин. Тэгэхээр системд өөрөө нөгөө энэ зөвшөөрсөн гэрлээр болов зөвхөн чигээрээ игнэнүүд явнаа. Энэ игнээ явахгүй шүүгээд алгоритм код бичиж өгч байгаа. Тэрнийг зөрчих юм бол тэгээд дээрэс нь бичлэг хийгээд орчих юм бол торгоол Зүү ирэх хэрэгтэй байсан юм байна шүү дээ. Зүү ирэх жоо чигээрээ. За игнээ байр буруу хэлсэн. За энийг ингээд алгасчээ. За танилцуулгаад дуусчээ. Ямар асуудал вэ? За. За өөр. За дараагийнх нь явчих. За ерөнхийдөө бол системийн хүрээнд бол нөгөө зөрчил хянан шийдвэрүүд тухай хууль заагдсан замын хөдөлгөөний дүрмийн зөрчилдүүдийг систем бол бүртгэж захим хэлбэрээр автоматжуулсан системийг ашиглаад ирэхгүй албан тушаалтан одоо хариуцлага нотож болно гэдэг хууль эрх зүйн хүрээнд бидгүй эхний ээлжинд урсгал сөрөг, зогсшигмд авах, гэрлэн дохио, замын тэмдэгдлэндээ зөрчиж ирэх буюу нөгөө шууд 3 игнээ зам дээр үргэлжсэн шугамд аваад буцаж иргэдэг үйлдэл. За чиглэлийн тээврийн хэрэгслийн игнээний зөрчил буюу одоо нэг нэгдүгээр игнэн дээр тэгээ игнээ байр буруу ижсэн үргэлжсэн цагаан зурмд авсан гэсэн ийм 6 үзүүлэлтийг эхний ээлжин систем үйлчлэлтийг хийгээд алдаа дутагдлыг засаад ингээд ажиллаж байгаа юм. Одоо өнгөрсөн 14 хоногийн хугацаанд ингээд 4408 тийм 444880 зөрчил илэрсэн ба. За иргэдээс ингээд агүй олон төрлийн гомдол ирж байгаа. За би нэг юм бодиттой гомдол харуулах гэдэг юм л та. За яг сая намайг иргэдтэй уулзж байхад за одоо энд ингээ харуулж болно. За манай энэ Чингэлтэй дүүргийн 4-р хорон дээр би Чингэлтэй дүүргээс үл дахин төлөвлөлт иргэдтэй болсон. За замын хөдөлгөөний дүрмийн 3-7-гийн А заалт зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7 35-д 2-р хэсгийг зөрчсөн гээд манай Лувсан Балдаа огтой цогтгөрөл гээд иргэний 8429 гээд дугаартай машиныг ингээд торгуул ирчлээ гэдэг. Тухайн иргэн ямар гомдол надад тавьсан байг вэ? Энэ сая би өнгөрсөн 7 хоногт уулзсан. За би байрныхаа гадаа машина зориутын автомашины зогсоол дээр тавиад байхад надад дээр ингээд торгуул ирээд байна гэдэг. Тэгээ ингээд надад яг нодод бодтой ингээд нөгөө торгуул юм үзүүлээд би зургийн дараад авсан. За иргэдтэй уулзж байгаад энэ чиний зөндөө гомдлууд ирсэн. Тэгэхээр энэ иргэн цогтгөрөл ахын Чингэлтэй дүүргийн 4-р хорооны цогтгөрлөгөө одоо энэ гомдол дээр яг ямар асуудал болсон бэ гэдэг. Улсын дугаар нь 8429 ОНИ гэдэг дугаартай. 8429 гэдэг дугаар Аква гэдэг цагаан өнгийн Аква машин байж байна. Тэгээ энэ иргэн бол ингээд би байрныхаа гадаа зогсоол дээр машинаа тавиад байгаа. Тэгэхэд миний юуг бол ингээд торгоод байна гэдэг ингээд манай иргэд маань. За энэ юу мөн багш үү? Яг Энэ зөрчлийн хувьд бол иргэдээс нөгөө нэг зөрчлийн талаар мэдээлэл авч 102 аппликейшнээр дамжиж орж ирсэн байна. Одоо энэ харагдж байгаа байдал бол ер нь явган хүний зам дээр байршуулсан. Авцсан болон явган хүний тусгаарлсан боржуур нь бол харагдчихжээ. Би иргэд бас тайлбарсан л да. Одоо ингээд би чинь ингээд хүмүүс харж энэ явган замын хэсэг энэ боржуур ах шиг байна те. Боржуураас ийшээ ингээд автцсан. Боржуур ингээд даваад ингээд тавьсан. Тэр цаатлын одоо 93-44 ч юм уу те. Бас хар харьяа юм уу юу ах шиг. Тойтыг харьяа ах шиг. За энэ хоёр ингээд хоёулаа тэгвэл явган хүний зам дээр ингээд байраа шахаад тавьсан байна. Тэгээ энэ бол өөрөө хувь иргэн 100 гэдэг аппликейшнээр гомдол явуулаад тэгээ энэ чинь шалгадаад одоо эхлээд замын хөдөлгөөнийхөө шалгадаад дахиж камераар шалгадаад сануулгах мессеж очоод тайлбарыг аваад
Тэгээс үлд нь ИБАТ буюу эрх буй албан тушаалт дээр цагдаагийн байцаагч нар дээр тээврийн цагдаагийн байцаагч нартай очиод тэгээд баталгаажаад очиж байгаа гэсэн үг тийм ээ. Зүг үстэй тийм. За мөн манай иргэдээс бас өөр юмдаа ингээд зөндөө гомдол ирж байна. За ингээд торгуулийг түргэн тусламжийн 103 төвийн автомашин олон онцгой байдлын машин зам тавьж өгөөд 20,000 төгрөгөөр торгуул авчлаа гэдэг гомдол ирсэн байна. Энэ түрүүн би бас энэ Бямсурын огтой Жамян гэдэг манай Чингэлтэй дүүргийн 7 дугаар орооны иргэн гомдол гаргасан байна. За энэ гомдлыг хувьцаа дараагаас шүүлгүүлчих. Би дараагийн хоёр гомдлыг уншчихъя те. Бямсурын огтой Жамян гэдэг Надад бас өчтөр манай албаагчд бол тухайн иргэнтэй холбогдож байхад зүгээр нийтээр болон энэ сошиалаар яваад байгаа төгний жолооч болон бусад жолооч нарын мэдээлэлээс авсны даа нэгч одоо төгөн тусламж гал команд онцгой байдал цагдаагийн машин зам тавьж өгөөд торгуулсан ийм тохиолдол гараагүй. Яагаад гэвэл уулзуур зам дээр бүх хяналтын камерууд ажиллаж байгаа бүх хяналтын камерын бичлэгийг эрх бүхий албан тушаалтын үзэн шалгасны үндсэн дээр торгуул илгээж байгаа. Өмнө ямар нэгэн саад учирсан тохиолдол эсвэл бусдад зам тавьж өгсөн тохиолдол ословоор болоод ословоорыг тойроо гасан тохиолдол нэгч торгуул ногдуулахгүй. За үл олдох хогтой наран цэцэрлэг гэдэг иргэнээс Баянгол дүүргийн 8 дугаар хороо юм байна. Бас нийслэлдээ 1 сарын 5-нд гомдол ирсэн байна. За замын тэмдэг тэмдэглээ цагаан зураасыг тодруулах, гэрлэн тохиог секундтэй болгох. За осол аваар гарвал яаж нөгөө игнэр рүү шилжих. За нэгдүгээр игнэр тавьсан машиныг зохицуулах зэрэг асуудлын талаар тодорхой мэдээлэл өгөөч гэдэг ингээд энэ талаар бас иймэрхүү асуудлууд ирсэн байна. Тэгэхээр замын тэмдэг тэмдэглээнүүдийг бол ер нь бол тодруулаад явцсан байгаа. Тэмдэг тэмдэглээ бүдэг уулзрууд дээр бол торгуул эрх буй албан тушаалтнууд бол тавихгүй байгаа. Тэднээс шаардлага хангаагүй уулзрууд зам дээр бол ямар ч зөрчил илрүүлж хариуцлага тооцох ажиллагаа явахгүй. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол бид нэр маш их замыг шинжиллийн хүрээнд бол тэмдэг тэмдэглэгийг бол бүрэн сайжруулж ажилласан байна. За замын уулзрын гэрлэн тохиог юутай болох тал дээр секундтэй болох тал дээр тийм энэ дээр тайлбарлаж. Энэ нөгөө 19 онд бид тхүү яг Солонгос таахын юу тэр гэрэл тохионы секунд гэдэг зүйл гараад тэгээ бид хүн бас яг зөв юм байна. Тухайн гэрэл тохиог төлөвлөхтэй өөрчилсөн байдлаар бэлдэх улаан байж байгаа ногоон болох хугацаагаа мэдэх нь өөрөө зөв юм байна гэдэг зүйл рүүгээ тавьсан. Гисэн авч нөгөө талаараа болохоор тухайн улаан гэрлийг унтрагчийн ногоон гэрлийг унтрагчийн гэж амжиж хурд нэмснээс салтгаалаад зам тээврийн ноцтоос гардаг. Нөгөө орон зайгаа тооцоолохгүйгээр ногоон гэрэл нь 3 2 1 гэдгийг тооцоолж хаалснасаа болоод зам тээврийн ноцтоос гардаг учраас бид хүн бол ерөөсөө тэгж ахиж тоолуурыг нэмэгдүүлээгүй. Одоо бол 10 байршилд ажиллаж байгаа. Ийм шалтгаантай. За дараагийн нэг иргэн Баяраа огтой Орсоогоос хан улдургийн 16 дугаар хороо юм байна. За онцгой 103 цагдаагийн автомашины чөлөөтэй явдаг болох дээр нөгөө түрүү хариулцсан. За онцгой байдлын болон цагдаа 103-аас болон багтаа саадыг тойрч гарсан тээврийн эрсдэл дээр эрх буй албан тушаалтнууд камерыг шүүж үзээд нэгч торгуул тавихгүй байгаа гэж байгаа. Бас зарим нэг юунаас ахмадуудтай уулзж хахад автомашин гаражтаа зогсож хахад торгуул ирээд байна гэсэн манай бас хөгшчүүдээс юм гомдол ирж байсан. Энэ тал дээр бас ямар ажиллагаа явагдаж байна. Усын автомашины дугаар марк зөрж байгаа тохиолдолд Улаанбаатар хотын хэмжээнд хэд гаруй сая камерын систем шүү. Тэр ер нь бол тэр нөгөө энэ систем орохын өмнөх алдаанууд байсан. Одоо бол энэ систем өөрөө автоврын үндэсний төвтэй ингээд тухайн номер нь танигдж ийн үгүй юу. Тэнгүүтээ автоврын үндэсний төвөөс өнгө нь гараад ирэнгүүт нь систем дахиад өнгийн таниад танигдж ийн үгүй. Зөрчилтэй байх юм бол номер нь буруу таньжаач гэх юм уу те. Ийм байдлаар бол системийнхаа алдаагдсаад ахаа ирэхгүй албан тушаалтан нөгөө тээврийн хэрэгслийг дугаар номерыг нь таньж дугаар хурамчаар ашигласан ч юм уу дугаар марк 2 зөрсөн юмнууд гарсан уу? Сая 14 оны хугацаанд. Ер нь яг нөгөө камерын систем орсонтой холбоотой эргэж жолооч руу бас нөгөө түүнээс болтохч байд юм уу? Ямар нэгэн байдлаар нийтдээ 8 сараас хойш бид хүн тээврийн цагдаагийн хамтраад шуурхай ажилтаа ажиллаж байгаа. Тэр хүрээнд 12 мянган зөрчлийг арилгуулж газар дээр нь хариуцлага ногдуулаад зөрчлийг арилгасан. Тэр хүрээнд бол нэлээдгүй багассан зөрчлүүд байгаа. Эргэж гисэн бас нөгөө энэ систем маань өөрөө номергүй байх юм бол шууд таниад notification систем хүчиж байгаа. Номер юу зөржүүл марк өнгө 2 зөрөх юм бол бас мэдээлэл хүч. Тэр дор нь арга хэмжээ илэрч байна. Илэрсэн Улаанбаатар. Нийтдээ 12 мянга илэрсэн байна. 8 сарын 15-нд улсын дугааргүй тээврийн эрсдэл хөдөлгөөнд оролцсон хариуцлага тооцоож өчлөгийг ажиллуулсан 12 мянга байгаа.
тээврийн цагтаа хамтраад хуурамч дугаар буюу ингээд улсын дугаараа шууд шал өөр дугаар зүгээд явж исэн 549 зөрчил тавьсан. Нөгөө хүнд нь торгуул нь очихгүй илрээд тэр машины эзэн дээр зөрчил очиж дараа яах юм. Эрхүү албан тушаалтад шууд энэчээс станцаар Япач зогсооч байгаа. Би ч зогсооч. Тэгээд цаашаа нөгөө ажилбарыг явуулаад ард хэмжээ авчиж байгаа. За эхний нүүрэн дээр тавьчих. Иргэдтэй нэг хэдийн юм тайлбарлаад тахаа. Хамгийн эхний нүүрэн дээр тавьчих. За манайх ийшээ харуулж байгаарай. Би бас Улаанбаатарчуудтайгаа за 2025 оны 2 дугаар сараас эхлээд нэг 10 сарын хугацаанд 25 сая буюу ойролцоогоор сард нэг 2 сая орчим зөрчил. Яг хоногоор авч үзэх юм бол 82 мянган бол зөрчил яг өнгөрсөн жил бол AI-аар танигдаад сануулга байдлаар очсон. За одоо манай Улаанбаатарчууд нэг юм явахад бид нар AI системээр зөрчлийг илрүүлж байгаа. Яг торгуул бол бичигдэхгүй байгаа. Яг торгуулийг бол бодит манай цагдаагийн байцаагч нар буюу AI-аар зөрчил илрүүлэгдээд 2 3 үштэй шалгадаа танд мессеж чод мессеж очсон араас юуны ИБАТ буюу зөрчлийн хуулийн дээр их бүхэн албан тушаалтан буюу яг ийм цагдаагийн байцаагч нар очиод байцаагч өөрөө тэрийг харж агаад яг бодиттой асуудлууд дээр бол шийдвэрлэж торгуул тавьж байгаа. Тэгэхээр AI-аар зөрчил илрүүлж байгаа. Тэгэхээр 2026 он гараад эхний 14 хоногийн одоо хугацаанд 404 мянга буюу хоног 65700 юм зөрчил илэрсэн байна. За үүнээс манай камерын систем бол түүж үзээд 22 мянга нь бол зөрчил болохоор байна. Бусдууд нь бол зөрчил болохооргүй байна гэж манай ухаалаг систем 404 мянгаас ялгасан байна. За 404 мянгаас ялгаад 22 мянга болсон. 22 мянган одоо зөрчил нь эрхвээ албанчид хүн дээр өгсөн. Хүн тэрийг хараад манай одоо тээврийн цагдаагийн байцаагч нар хараад бүх камерыг ингэ шүүж үзээд өргөдлүүдийг авч үзээд энэ 19 мянга нь бол яг нотлогдож байгаа зөрчил байна гэж 19 мянга дээр нь бол зөрчил тавьсан байна. За үүн дээр яг түрүү хариулсан саад тойрсон цагдаа эмнэлэг онцгойн машинуудыг чиглэл зам өгсөн дээр огт торгуул тавьдаагүй юм биш үү. Иргэд маань бас энэ дээр зөв ойлголтоороо. Дээрээс нь зам тээврийн осолтой холбогдолтой буюу саад гэж хэлж болно. Гадаадын машины дугаар за тээврийн хэрэгслийн өнгө зөрсөн дээр тусгай ажиллагаа явуулаад зогсоогоод явсан. Тэгэхээр ийм маргаантай одоо эмнэлгийн машин, онцгойн машин, саад гарсан дээр бол ингээд тэгээ бүдэг зураас эдэр дээр бол асуудал гараагүй. Яг ингээд манай одоо цагдаагийн байцаагч нар харж ажиллаа. За энэ яг торгуул болсон байна гэдэг 19 мянган зөрчил он гараад эхний 14 хоногийн дотор бол ингээд иргэдлүү зөрчил болж явсан байна. Түрүүний манай иргэний харуулсан асуудал дээр бол яхахгүй байрныхан гадаа явган хүний боржуурд аваад явган хүний зам дээр тавьчихсан. Тэрийг өөр иргэн хүн аваад 102 аппликейшнээр мэдээлэл гаргаад тэрний үн шаттай гэж явсаар хагаад эрхвээ албан тушаалд орчод батлагдсан учраас торгуул болж утсан байна. Чингэлтэй дүүргээ бас иргэн дээр санал яхаа. За дараагийн юг гаргачих. Тэгэхээр манай иргэд байна бас энэ дээр бид нар ингээ 2 3 үе шаттай. Тэгээд нэг буцааж байгаарай. За эхлээд иргэд дээр бол ийм мессеж очиж байгаа юм байна. За мессеж очиод иргэд ингээ би буруугүй ийм шалтгаантай байсан юм а гэх юм бол энэ холбоосон дээр дараад өргөдөл нэмэлт тайлбар гаргах хэсэг дээр бол тайлбараа бичээд явуулах юм байна. Тайлбараа бичиж явуулчаад дээрэс нь өгшөө тодруулах зүйл байвал энэ 9 юу 7011 1642 гэдэг утас руу залгаж нэмэлт тодруулга өгөөд энэ хоёр тайлбар тодруулга нь өөрөө цагдаагийн байцаагч дээр очиод эрхвээ албан тушаал дээр очиод танай шаардлагатай бол нэмэлт тооцоол нөгшөө одоо цагдаагийн одоо шаардлагатай барилдыг цуглуулж байгаад араас нь шийдвэр гарч байгаа. Тэгэхээр энийг шууд ерөөсөө замраагүй торгоод байгаа юм асуудал бол байхгүй байгаад байгаа асуудлууд байхгүй байгаа. За тэгэхээр дараагийн юу гаргачих. Байгаад байгаа гэдэг бол энэ дээр ингээд иргэд маань зөв ойлгоорой. Мессеж ирэхээр шууд торгоод байгаа ш. Гэхдээ энэ дээр бол арга хэмжээ авах хэрэгтэй. За ингээд бол ингэж харагдаж байгаа юм байна. Одоо систем дээр тийм ээ. За дараагийн утсаа гаргачих. За энэ дээр бас ийм шар болоо улаан дугаарууд орж байгаа. За улаан нь болохоор нөгөө түрүү хэлсэн зарим иргэд нөгөө гаражаас машина гаргаагүй хаад торгуул өчгтэй дээ. Ингээд тэр асуудлууд бол юу гарахгүй байгаа. Машины номер болон марк таарахгүй, хойлоо таарахгүй бодлого дээр улаан өнгөөр гарч ирээд энийг цаашаа цагдаараас байцаалж ав зогсоож тодруулга авсны дараа юу явж байгаа торгуул явж байгаа. Шар нь болохоор зөвхөн өнгө юм уу нэг төрлийн үзүүлэлт зөрсөн дээр шар. Үзүүлэлт зөрөөгүй торгуул дээр шууд систем ажиллагаа явуулаад тайлбарыг аваад эрхвээ албан тушаалд ажиллаж байгаа. Марк өнгө дугаар зөрж байгаа тохиолдолд дээр цагдаа нар зогсоож одоо байцаалж авч тодруулга авсны дараа шийдвэр гарч байгаа гэдэг бас иргэдтэй ингэж хэлье. За цаашлуулж удирдлагын төвийн ажилчид эхлээд энэ нэг өнгө марк дугаар эдгээр нь танихгүй бол өөрсдөө шалгаж үзээд энэ хоромж дугаартай юм байна гэдэг эрхвээ албан тушаалтанд мэдээлэл ажиллаж байгаа. За нэг явуулчих гэсэн тийм шээ. За ингээд нийт 404 мянган зөрчлийн ер нь бол нэг
40% буюу 187 мянган гэрлэн тохооны заалт зорчсон гэдэг зөрчил эзэлж гин. За үүний араас бол игнэ байраа буруу эзэлсэн 127 мянга гэдэг. Энэ хоёр маань нийлээд ер нь 300 мянга буюу ер нь бол нэг 80-77-8% бол эзэлж гин. Тэгэхээр игнэ байраа буруу эзлэх гэрлэн тохоо зөрчиж байгаа энэ зөрчлүүд бол хамгийн их байна. Гуравт нь игнэгээр тээврийн зэрэгсээс нэгдүгээр игнэ тэгэхээр зорчсон. Тэгээд урсгал сөрөх гэдэг. Урсгал сөрөх бол их ослолтой. Энэ бас зам тээврийн ослолт бол хүргэдэг ийм юу зөрчил байж байгаа. За дараагийнх нь харъя. Ийм байж байна. За иргэдийн ингээд гомдлын асуудлууд уу. Мэдээлэлүүд тийм ээ. За энэ. За дараагийн нэг авчих. За тэгээд ингээд эрэг талууд бол маш их байгаа. Одоо энэ хамгийн гол эрэг талын танилцуулга дараагийн хугацаа гаргач. Ер нь бол Улаанбаатар хотын олон түвшний уулзуурууд дээр нэвтрэх чадвар 11%-аар сайжирсан байна. За цааш туулъя. За өшөө цааш туулчих. За ингээд гинт хэрэг буурж байгаа бид нар том зөрчлийг илрүүлсэн байна. За камержуулалтыг бол мэдээж холбоод Улаанбаатар хэмжээнд одоогоор нэг ойрцоо 5000 орчим камертэй бид нар бол энэ AI бол ажиллаад ингээд ажиллаж байгаа. За дараагийн юм дээр тавьчих. За энэ дараагийнх. За тэгээд. За ер нь яг хөө иргэдэй гэж хэлэхэд за иргэдийн гомдол гаргаад байгаа зарим асуудлуудыг сайн шалгаж үзлээ. Саад 103 түргэний машин зам тээврээр осол гарсан саадыг тойрж байгаа асуудлуудыг манай эрхвээ албан тушаалтнууд хараад бол тоогоор бичихгүй байгаа. Машины өнгө марк зөрсөн тохиолдолд цагдаа арга хэмжээ аваад зогсоогоо дараагийн одоо ажиллагаагаа явуулж тодорхой олцсны араас торгуул тавьж байгаа. Яг ингээ 2-3 шаттай яваад 404 мянган торгуулаас яг нотлогдсон 19 мянган одоо тохиолдол дээр зөрчил илэрсэн. Үүний одоо гэрлэн тохиол зөрчиж байгаа нь бол 40%. Гэрлэн тохиол болон игнэ байрны зөрчиж байгаа. Ингээд энэ хоёр бол 70% эзэлж байгаа юм зөрчилтэй байж байна. Тэгээд Улаанбаатарчуудаа гэж хандхад юу бол 20%, 30% шиг буурсан байна. Одоо зөрчлийн хэмжээ. Дээрээс нь манай уулзууруудын нэвтрэх чадвар яг одоо замын хөдөлгөөний хэмжлэлээр 11% бас буурсан байгаа юм эрэг үзүүлэлттэй явж байгаа. Тэгэхээр ер нь бол ийм уулзууруудын нэвтрэх чадварын 11% нэмэгдсэн. Ерөөсөө хиймлэр энэ одоо замын хөдөлгөөний дөрвөн зөрчилдөгтэй холбогдлолтойгоор байсан. За бид нар ингээд зарим уулзуурууд буюу төрний эрдэнэ гомд гаргасан нөгөө юуны тэмдэглэгээ хангахгүй байгаа зарим юм шаардлага хангахгүй байгаа уулзууруудад бид нар огт торгуул систем ажиллуулахгүй байж байгаа. Тэгэхээр зарим уулзууруудыг бид нар энэ зам бас засвараа хийгээд стандарт шаардлагуудыг нэмээд ирэхээр ингэснээрээ бас цаашид Улаанбаатар хотын уулзууруудын нэвтрэх чадвар бол сайжир. Ингэснээр Улаанбаатар хотын замын дундаж хөдөлгөөнд ойрцоо 2-3% нөлөө иргэдийн цэвэр одоо нөгөө зөрчлөө шалтгаалж бол нөлөөлж байгаа нь бол ингээд тоо статистикээр харагдаж байна. За бид мөн цаашлаад бас одоо ингээд 14 хоногийн хугацаанд явж байна. Ийм учраас иргэдийнхэн бас өшөө гомд саналыг бол хүлээж аав. Тэгээд манай хөдөлгөөн удирдлагын төв болон ИБАТ ИФХ албан тушаалт байцаагч нартайгаа ярилцаад хэрвээ бид нар зөрчилтэй одоо буруу юм дээр зөрчил илэрсэн бол ярилцаад засаад явахаар ингээд бол ажиллаж байгаа. Тэгэхээр иргэд маань бас нээлттэй яг баримттай ийм үндэслэгүй юм дээр торгуул ирчлээ гэсэн бол бас хөргөл гомдлоо гаргаад хандж болно. Улаанбаатар хотын хэмжээнд сая он гараад ойролцоогоор бол үнэтэй холбогдолтой 100 гаруй хөргөл гомдол ирсэн байна. Энд дээр бүгдэн дээр нь хариу өгөөд ажилласан байна. Өнөөдөр бас зарим юмнуудыг бол багцлаад ингээд ярьлаа. За өнөөдрийн байдлаар ингээд намууд дараач Улаанбаатар хотын хөдөлгөөний байдал юу юм. Одоо ингээд сургууль цэцэрлэг бас амжилтсан байж байна. Авчихсан юм. Энэ хаана ус гарч юу? Энийг авчаад ерөнхийдөө хөдөлгөөний нөхцөл байдал мэдээлэл өгье. За бомбөрийн урд одоо өнөөдөр нөгөө дарга цагаагаар нэг жоохон хүндрэлтэй нөхцөл байдал засварчсан үүнтэй холбоотой хурд удаасарсан тэгээд зам тээврийн ус гарсан. Хойшоо явах чиглэлтэй энэ удаасаа. Тий. Хойшоо явах чиглэл. Эсрэг сүмдөө явах чиглэл. Юуны явган гарцсан. За одоо үүнээс холбоотой уран машин энэ сая гарцсан уу тий? Хийж гарсан байна. Сая гарсан тий. За одоо яг энэ остой холбоотой нөгөө гол асуудал нь нарны гүрэн дээр ачаал өгнө. Одоо ингээ яг наашаа барьчихлаа тий. Ингээ барьцсан. Энэ одоо ингээд баруун дөрөв замаа. Бүр мис тулж байгаа юм уу тий? Ингээд яг энэ нөгөө имзэг яг оргил ачаалын цагууд дээр зам тээврийн ослт гарснаас шалтгаалаад тухайн уулзуураас шалтгаалсан одоо нарны гүр хоошоо явах урсгал тэр жигтэй зогсож байгаа. Ийм нөхцөл байдал үүсэж байна. Инх тайвны өргөнчлөлт чи ерөөхдөө энэ зогссон байна да. сая одоо энэ остоос хойш иргэдэхээ зүүн гарч ирэх шүү дээ. Одоо яг механик дээрээс бол хойш орж чадах болж байгаа. Тийм одоо энэ наашаа урсгаж одоо энэ урагшаа явж байгаа. Ингэж үргэлжлсээр гад ерөөхдөө нисхийн тойроггүй.
нягууртай, эрсдэлтэй ийм л өвчтэй байдаг. Тэгэхээр одоо яг саяны ослын юу гаргадаа. За яг одоо ингээд бөмбөрийн урт талд юунаас уртаас хойш явах чиглэл дээр явган үний гарцсны доор автобусны буудлын дээр автобус тэгээд энэ хойдлын тэр автобусны алдлын Прус маркийн автомашин багшгүй тийм ээ. Прус маркийн цагаан автомашиныг мөргөж 3 автомашины осол болгосноос болоод яг одоо ингээд автобусаач иргэдэн хүлээгээд энэ уршаа уулзрууд ингээд хойш нэг нарны зам, дөрвөн зам, төв зам, нарны зам. Тэгээ уршааныгаа ингээд 120 мянгад ингээд хаан уулруу нөлөөгөөд ингээд барьчихин гэсэн үг тийм ээ. Тэгэхээр Улаанбаатарчуудаа гэж хэлэхэд мэдээж зам цас орж ийн. Тэгэхээр тайван нэгэндээ хүндэтгэлтэй явах хэрэгтэй. Мэдээж хүн болгон яарж байгаа. А гэхдээ таны нэг яарж байгаа үлдээс чинь болоод нэг юм авар ослог харуул ингээд хаан уусын хаан уул дөрвөн зам дээр явж байгаа иргэдээр ингээд ачаал үүсгээд байгаа шүү гэдэг бас хэлье. Тэгээд магадгүй нөгөө хүн битэж хэмтсэн байх юм бол нөгөө бүрэлдэхүүн очно. Тэр хэмжээгээр цаг хугацаа их орно. Тэр хэмжээгээр яг нь одоо пик ачааллын буюу ажил яг одоо тарж байгаа энэ үед бол ингээд нэг гүүрийг зогсооно гэдэг маань Улаанбаатарт ингээд тэг зогссон байна. Энэ бол ингээд нэг чигнээ авахгүй тэр чигээр битүү өрчж шүү дээ. 3 гинэ ингээд тий. 2 гинэ. За ингээд Улаанбаатарчуудаа гэж хэлэхэд хэрвээ юуны AI нэвтэрснээрээ бидэрт одоо Улаанбаатарын нийт одоо замын төвжилт 2-оос 3%, төвчнүүдийн уулзууруудын нэвтрэх чадварыг 11% сайжруулсан байна. Цаашдаа манай жолооч нар маань хувь хүний одоо хариуцлага сайжруулах юм бол 1% дээр удаа яваад байгаа юм шиг санагддаг боловч бодит хэмжилтээр бол нэвтрэх чадвар 11% гэдэг чинь нэлээд чамлашгүй тоо. Дээрээс нь одоо гэмт хэрэг зөрчил олон асуудлыг илрүүлж сэрэмжлүүлж энэ цаашаад Улаанбаатар хотод нөгөө зам тээврийн ослыг бууруулах, дээрээс нь бусад гэмт хэрэг одоо гарахаас урдсан сэргийлэх. Тэгээд дээрээс нь Улаанбаатар тоо статистиктай болох цаашаа түн шинжилгээ их болох энэ бүх суурийг бол тавьж байгаа. Яг зөрчил илрүүлэх эхний процессд бол хиймэл оюухан дээр явж байгаа. Яг шийдвэрийг бол эрх бүхий албан тушаалтнууд бол нэлээд олон шаттай хянж үзсний үндсэн дээр бол гаргаж байгаа шүү гэдэг бас Улаанбаатарчуудаас хариуцлагатай хэлье.